За сайн уу манахаа юу байцгаана. За би хайчих таваа гэхээр надад нугны би нэг шин гэд брендинг хувцснаас хувц захиалж өгье гэд тэгээ захиалсан бохгүй тэгсэн чи надад нугны package box ирсэн гинэ. Package box ирсэн гинэ. Тэр маань заавал хайсан маань ирчих. Тэгээ манах нэг parcel pending гэж нөгөө нэг back box package дээр хадгалдаг тийм манай нөгөө амьддаг хотгонд маань тийм нөгөө parcel pending гэх тийм package-ийн хадгалт үйлчлэдэг байхгүй. Тэндээс юм авах гэж наар та манай гэрээ дахсан дотор хэм юм манай хотгонд юм гой хөрхөө жижигэн хөрхөө юм гой. Тэгээ тийм угаалгын нөгөө угаалгын гинэ. Нөгөө нэг Clorox гэсэн маа. Clorox юмыг аж мэдхүү гэж бодоод. Энэ би танаас пүүлээ харуулах гэж замаараа. Оо энэ хаалт шүү дээ. Амхаа. Яг манай пүүл зөв сайхан. Тандртаа харуулнаа. Энд хүмүүст дөрөнгө л маск тань. Цохно гаргыг ихэр голно. Маск зүрхгүй заадахчаа. Энэ манай пүүл. Тэгээд энэ Clorox ийц явж гин. Clorox юмэг яаж ингэ гэж бодож шууд package авах та. Сайхан хин нөгөө бактери устгах зүйл татчихэ гэж бодоод. Эе хүрээд ирсэн. Аа хаваад ирсэн. Атай package авах. Тэ танаас харуул. Манай энэ хуучин байр маарнд бол юм parcel pending юм үйлчлэгээс байдаг болсон. Ер нь Денвертэй аваа цөөхөн газар юм. Юу байдаг хаа яг нөгөө байр дотор. Yeah, I have. Ингээд. За, ийм өрөөдий. Энэ код нь энд одоо код хийгээд тэгээ package авчихна. За, миний 101 гэсэн. Оо. Миний хэсэг хурцлаад бай. Тя сайхан ариут очнаа. Дэндэн. Пакеж авцсан. Одоо ингээд сайхан ариут очсон. Гэртээ ороод unboxing видео хийнэ. За бүгдээрээ боксо дадалж үзье. Тэгэхээр би хамгийн түрүүнд нөгөө нэг одоо би та нартаа харуулъя. Би усны хувцас загсан баггүй юу? Тэгэд энэ уг нь ингээ айгүй хөрхөн. Тэгэхдээ дааж надаа багтчихсан. Тийм болохоор би энийг 5 сарын 2-нд нэгсүүдэр олно. Тэгтээ нэг охиныг би баярлуулнаа. Энэ уг нь айгүй материал нь айгүй хөрхөн юм байна. За тэгэхээр энэ chain gate брендийг би яаж мэдсэн бэ гэхээр энэ бол миний хамгийн анхны энэ та нарт таалагдаж байна уу энэ бодлого? Энэ бодлого болохоор миний хамгийн анхны chain брендээс авсан бодлого байхгүй. Тэгтээ би энэ Facebook-ээр билүү Instagram-аар нэг харж агаад надад айгүй таалагдаад тэгээд сайт руу нөрсөн чинь нөгөө утсан дээр chain application татаж болно гэх. Тэгээд утсан дээр chain application татаад тэгээд chain гэд брендтэй анх танилцчихсэн. Тэгэхэд бол үн маш боломж, үн бүр аюу хямдхан байсан. Би болохоор би хувьдаа болохоор тийм нүг маш хямдхан хуц нэг бас нэг таашаадгүй 10 жилдээ ч юм уу оюутан үедээ бол би хямдхан одоо олон үнгийн хуцтай байхан зүгээр гэж боддог байсан бол ер нь жоохон нас яваад ирэхэд жоохон үнэтэй чанартай брендийн хуцнуудыг ер нь сонирхох болсон. Гэхдээ энэ Shane гэх брендийн би яа энийг ингээд захиалсан бэ гэхээр айгүй надад таалагдаад айгүй өнгөлөг. Тэгсэн мэт л үнэн хямдхан. Тэгээд review энэ үзэл материал маш айгүй гоё гэж ингээд багцсан байсан болохоор би энийг авч ирсэн. Тэгээд надад маш их таалагдаж ирсэн. Тэгээд энийг би 2 жилийн өмнө авч ирсэн юм а. Тэгээд нэг өмсөөчгүй нэг хэд удаа л өмсөөл тэгээл дараа нь сая харан ингээд нөгөө нэг гэртээ карантины үеэр гэртээ ингээд бичсэн чинь Shane-ийн нөгөө нүцэн дээр аппликейшнуд маань ингээд нөгөө өдөр болон point өгд юм байна. Тэгээд би нөгөө point-аа ингээд point-аа шалгаараа point-аа цоглуулаараа гэл нөгөө надад утсан дээр нөгөө аппликейшн ирэхээр би нөгөө утсан дээрхээ дандаа ингээд нөгөө point нэмээлсэн баггүй гэсэн чинь надад 360 эдэн point нэмэгдсэн. Тэр нь нэг бүх утсан дээр нэг 3 долларын
купон юм уу? Одоо сейл үг тийм байна. Тэгээ би энэ бүх хуцыг нийлээд нэг юу авсан? 175 долларт авсан ба. Би 175 долларт гэхэд усны хувцас, тэгээд дуртай брүүчнүүдээ, гутал, 2-3 эртүүц, кемэтчлэн айгүй олон юм авсан. Тэгээд би эдгээр одоо яг ямархуу ирэхийг бол сайн мэдэхгүй байна. Нөгөө материалын хувьд яг зурагшгүй байна уу те? Онлайн шопинг хийхэд зурагтайгаа адилхан уу ирэхэд бас маш одоо нөгөө эргэлзээтэй байдаг шүү дээ. Тэгэхээр би ямарсан хамгийн их нүд хэсгүү. Энэ усны хувцас задлаад үзэн. Тэгээд би өмсөд үзэн надад багтчихсан. Тэгээд би энийг нэг small s буюу s өмсдөг охинд бэлгэлнэ. Тэгээд нүг giveaway зарлахтаа эднээсээ бэлгэлж. Энэ бол айгүй хөөрхөн юм байна. Материалын хувьд айгүй хөөрхөн. Ийм хөөрхөн. Тэгээд доорнд ийм дээд зураг нь болохоор энэ би танаас нүнээ сайн харуулсан шүү дээ. Тэгээд энийгээ би giveaway зарлаад нэг охинд бэлгэлнэ. За, энд ба ботл ирсэн байгаа. Би ботлоо хамгийн сүүлд нь татлаа. За, би бэлгэлийн давхар нүнээс ариутгахчихсан байгаа. Аа, энэ юм аа. Энэ айгүй гоё нөгөө бомбер жакет байсан. Тэгээ нэг охтууд нөгөө айгүй гоё. Нөгөө авсан охтууд нь ревивэн уушаад айгүй гоё гэж. Охтууд айгүй нөгөө нэг хийчихсэн юм. Энэ барыг энэ фотоалогтой хос юм шүү. Аа, айгүй хөөрхөн. Нартаа. Бүр амар хөөрхөн. За би та нартаа малхан амсч үзүүлээ. Ус жоохон сэгсээсэн байна. Энэ бомбер жакет нэвтлэх надад материал нәйгүй гоё юм байна. Гоё дээ. Яг би нүг би M size-ийг тасан баха. M size-ийг надад аюу гоё. Сул тасан мэт аюу гоё загварлаг харагдчихэв. Миний өнөөдрийн нүгэр бодтлаа хүртэл аюу гоё харагдчихэв. За. Энэ үе юм кошок одоо 100 нүг нүг охин амж аюу гадаа гарчихлаас малхаа надад хэрэгтэй. Энэ жакетны хувьд нэг 20 доллар илүү. 20 доллар илүү юу байлаа? Юу 20-аас 3 доллар хэмдрээд 10 дээр баг авсан баг шүү. Амар хэмтэн байгааз. За энэ малхан байна болохоор. Love. Энэ малхан хэлбэр нь жоохон. За хоо нэг ээлжинд даа хүмсчих дүүгэр л юм байна. Ямар хоо та нар таалагдчихна уу? Хүдөөг бай яхад тас. Айгу зүгээр санагдлаа. За малхай бомбер жакет хоёрын хувьд бол надад маш их таалагдлаа. Бүр маш их таалагдлаа. А усны хувц маань болохоор жоохон багтсан надад. Усны хувц маань багтчихсан болохоор би эс өмсдөг нэг охиныгоо энэ усны хувцаар шагнанаа. За дараа нь юу байна? Би та нарт өмнө логороо хэлж илүү яаж илаа. Би нүг ингрийн зүлт буюу брүүчнүүд цуглуулах дуртай. Тэгээ манай нөхөр маа надад маш гоё гоё үнэтэй брүүчнүүд авч өгдөөсөн. Chanel хийх тэгээд бас Tiffany Co их байлоо нэг тийм тэгээд бусад өөрөө би нүг дандаа авч цуглуулах зарим нь имээдээ өгчихсэн, ээждээ өгчихсэн. Тэгээд надад маш цөөхөн нэг төхөн үлдсчихсэн. Тэгээд Shane гэд брэндэд маань бас айгүй ингрийн зүлтнүүд байсан. Би тэг нэлээд хэл цагчихсан. Одоо бүгдээ хамт харъя. Аа, би юм ирд. Юу аа? Эртүүд цагсан юм. Nice. Энийг та нартаа одоо өмсүүлж үзүүлэх үү? За, тэрний өмнө. Яа, ямар хөөрх юм бэ? Энийг хартаа. Миний ингрийн зүлт ингээд цагаан тамцсан юм бол хоёр цахан дээр нь ингээд тавьчих болно. Аа, тэр бүр амар хөөрхөн хартаа. Ортонтой, сүйхт хэрэгтэй. Төвлөлтэй баг нууник Синдерелла. Синдерелла юм биш тийм. Синдерелагийн нүү сүйхт хэрэг нь байна. Тэгээ титэн байна. Ямар хөөрхөн юм бэ? Энэ бас айгүй гоё. Эднэр бүр ямар хөөрхөн юм бэ? Би ингрийн зөвлөнд амар дуртай. Миний хартаа. Unicorn. Ваа, надад шин таалагдчих шүү. Үнийн хувьд амар хямдхан. Миний хартаа амар хөөрхөн. Материалын хувьд сайн айгүй зүгээр л юм байна. Би Amazon-оос бас айгүй брүүч нь захиалдаг. Аргам. Миний хартаа. Ямар хөөрхөн юм бэ? Охныхаа палажин дээр хүртэл зарим зүйл өгч болох юм шиг. Вау. Бас энийг авсан бэ. Шэний брүүчнүүд амар хөөрхөн юм аа. Оо, дахиад гурав биш надаа. Вау, энийг авсан. За, за, миний брүүчнүүдийн цоглуулга бүр аюул нэмэглээ. Энэ кейс үнсэлт. Би танаас одоо хуцаа салтаад энэсээ бүгдийн гой зүүж харуулъя. За, тэгэхээр би
авсан юм ихдүү тавсан байгаа зүүн. Эндний материал нь аягүй зүгээр юм аа. Catch flights, not feelings гэх юм бичгтэй. Бас юм нэг жим хийхэд би юм ихдүүс авсан баг. Одоо би та нартай гоо ихдүүдээ өмсөж үзье за. За энэ фотолк нь болохоор миний фотолк тийм эрт үзэн иймэрхүү. Энэ материал нь аягүй гоё юм байна. Надаа аягүй таалагдлаа. Стоп хөрхөн. За балгаа. Тэгээд хоёр эрт үзэн. А би нөгөө эрт үзэн нэр мартацсан шүү. Яг ирээм бийж магадгүй. Зарим хүмүүс тэгээ миний бодлоо би яг юм тод яхан юм ашиг дуртай. Зарим шил би энэ бүрч юм одоо ингэж өгч үзлээ. Брайг олон бүрч дэлчлээ. Наас аяг хүр магад. Би яг энэ олон уралтай. Зүгээр бай. Нэг одоо ингэж төвч. Ингэж Юу миний татны найзууд манд амар бол мэдэх байх. Би айгүй хэмрийн зүйлснүүд сургуулах дуртай. Имэрхүү. Энэ амар хөрхөн. Би танаас тахаар авах. Энэ бүрийн хөрхөн юникорн охныхоо плажин дээр цугтаа өмсгөх гэж байна. Энэ бүрийн бол гэсэн. Амар хөрхөн. Я зэрэг хамгийн сүүлд чи юм бол бутал байгаа. Сиа. Бутал тана. Одоо юу нэг юм яг юм дөрвөлөө хашигтай бутал мод нь ороод байгаа шүү дээ. Маш хурхан. Би танаш нэг өмсөж үзүүлээ. Хөрх юм байна. За танаас яаж харуулах вэ? Ингээд харуулъя хөрх магад. Аа хүл тэгтэй хин. Маш гоё хүл тэгтэйхэн. Тэгээд ийм үсгийн ийм юу юм байна. Бөөрийн хий. Гэмэрсэн. Энэ гутал маань хэдлээ? 25 билүү хэдлээ? Айгу хөөрхөн. За та нартай өнөөдөр unboxing Shane unboxing видео үзлээ. Тэгээд ямар ч байсан миний өнөөдрийн цагсан brooch нүүд, хэртүүд нүүд, мөн гутал маш их таалагдлаа. Ганцхан малгай bomber jacket минь бүр айгу хөөрхөн байна. Тэг хамгийн гол нь ганцхан юу байлаа? Усны хувц маань надад таарсангүй багтчихсан. Тийм болохоор би small буюу S size-ыг өмсдөг нэг охиныг төрс өдрөө баярлуулна. Тэгээд би та нартаа нэрээ хэлэхэд Fori Arts-д шалгуулна гэл би Fori-гоо захичихсан. Тэгээд удахгүй ирэх бах. Тэгээд усны хуцаа тэгээ өөртөө байгаа бас гарын бэлэгнүүдээ тэгээд мөн Дэнерт амьдрал нэг ихч маань бас уг нь бэлэг өгүн гэсэн. Тэгээд хэрэгчтэйгээ одоохондоо холбогдоогүй байна. Тийм болохоор хэрэгчтэйгээ холбогдоод ямар ч хэлсэн төрс өдрөө тохиоллуулад би 3 атт нэг тодруулах болно. Фориа тэгээд усны хуц буюу нэг жижигэн нүүр бодлын юмнууд тэгээд нөгөө ихч маань бэлэг өгөн гэсэн хэрэгчээс асууж агаад тэгээд 3 атт намсан тодруулах болно. Тэгээд та бүхэнд миний хуцнууд таалагдсан бол бас гоё комент хийрээ. Тэгээд би таньдрахаа комент буюу SMS, DM-уудад бүгдэнд нь гоё хариулт өгөөд хамтдаа гоё мессеж бичдэг. Тэгээд та бүхэн ч гэсэн Shane гэдээ би одоо энэ дээр биччихье. Shane. Тэгээд танд маань Shane-ийн application татаад энэ хуцнууд одоо application сонирхоод үзэж болно. Үнийн үед маш хямдхан хүртлээ. Надад бол энэ потолк нэг түрүү өмсөн байсан потолк гэртөө зэнтрийн материалууд нь айгүй таалагдлаа. Тэгээд дараагийн видеоор уулзцаа. Баярлалаа.